хамтарсан уулзалтыг зохион байгуул, сургалт хэлэлцүүлгүүдийг зохион байгуулсан бол өнөөдөр Тусгай хамгаалалтаа газар нутгийн хамгаалтын захиргаатын зөвлөлдөх уулзалт энэ сарын 3-аас 5-ны өдрүүдэд Улаанбаатар хотноо болж байна. 3 өдөр үргэлжлэх энэхүү уулзалтын үеэр тусгай хамгаалалтаа газар нутаг болон биологийн олон янз байдлын хамгааллын өнөөгийн суурь нөхцөл тулгамдсан асуудал боломжуудыг хилцэх юм а. Зөвлөлдөх уулзалтыг нээж байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн яамны төрийн нарийн бичгийн дарга Батбаяр, Монголын байгалийн өв сангийн удирдах зөвлөлийн дарга Болдоо, Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгийн байгаль орчны төслийн дарга Бастиан Плурийн нар тус арга хэмжээг зохион байгуулж буй зорилт, ач холбогдлыг онцлон үг хэлж оролцогчдод амжилт хүслээ. Салбарын хууль тогтоомжуудыг шинжлэх томоохон ажлыг эхлүүлсэн байгаа. Олон жилийн турш одоо 2012 онд байгаль орчны багц хууль батлагдаж түүнээс хойш шинжлэгдээгүй олон хуулиуд байгаа. Одоо бидний барьж авснаар бол 14 харамсалтай нь одоо багцаар нь хийж чадаагүй ч гэсэн 14 хуулийг бид одоо шинээр болон шинжилэн найруулж хилцэж байна. Энэ хуулинд нэг ийм зүйл заалт орчих юм бол бидний асуудал шийдэгдэх гээд байна. Байгаль экологийг хамгаалах ажил шийдэгдэх гээд байна. Олон энэ цаашдаа биднээс хүнээс хамаарахгүйгээр тогтолцоонд хууль эрх зүйн орчинд нь шийдээд өгчих олон асуудал байна гэдгээ яриасай гэж би хүсэж байгаа юм шүү. Манай улс 30 жилийн өмнө нийт газар нутгийнхаа 30%-ийг тусгай хамгаалтанд авах зорилт дэвшүүлж хэрэгжүүлж байсан нь өдгөө дэлхийд дахины бодлого болон хэрэгжиж байгаа юм а. Тиймээс энэ зорилгыг хэрэгжүүлэхэд байгаль хамгаалагчдын хамтын оролцоо, идэвх санаачлага, санхүүгийн тогтвортой байдал чухал байгааг уулзалтад оролцогчид онцолж байна. Мөн байгаль орчны хууль эрх зүйн орчныг шинжилж сайжруулах, зөрчил хийдэл давхартлыг арилгах олон чухал асуудал тулгамдаад буйг хэлж байгаа юм а. Тиймээс энэхүү зөвлөлдөх уулзалтаас гарсан санал санаачлагыг нэгтгэн тусгай хамгаалалтаа газар нутгийн замын зургийг боловсруулах юм байна. Манайх өөрөө төрийн ёс байгууллагын одоо ажилчид нь өөрөө ажил олгогчтой байгуулсан гэрээний хувьд төрийн ёс байгууллагын ажил хийж байгаа боловч нөгөө талаас төрийн ажил хийж байгаа. Энэ хүмүүсийн одоо нийгмийн баталгаа одоо юу гэдгийг ажлын байрны тэр одоо баталгаа гэдэг талаас нь бол ирээдүйд тухайлах юм бол төрийн албан хаагчийн аль нэгэн ангилалд одоо хамруулж үзэх ийм боломжийг биднээс одоо ингээд байгаль орчны яамтайгаа ярилцаад явж байна. Нэг хамгаалтын захиргаан дээр судалгаа шинжилгээ хариуцсан 1-2 хүн л байдаг те. Тэгэхээр бүсээрээ хариуцах юм бол төрөл бүрийн мэрэгжлийн хүмүүс одоо хамрагдсан хамгаалтын захиргаатын судалгаа хариуцсан мэрэгчлэнгүүд хамрагдсан хэлбэрээр илүү өргөн одоо судалгаа шинжилгээний үйл ажиллагаа маань илүү тодорхой болох боломжтой. За дээр нь мөн одоо сургалт сурталчилгаа байгаль хамгаалагч нарыг одоо сургалт хөгжүүлэлтгийх энэ бүх үйл ажиллагаануудыг яг бүсчилсэн хэлбэрээр зохион байгуулах нь илүү ач холбогдолтой гэдэг талаас манайх бол санал оруулж тавих гэж байна. Одоо хамгаалалтаа газарт хадлан хадгалт одоо хуулийн зохицуулалт жишээ нь одоо байхгүй байх жишээний. Тэгээд тэн дээр бол одоо ард иргэдтэй бас зөрчил үүсдэг ийм их асуудлууд байгаа. Манай хамгаалтын захиргаа бол Монгол улсын хэмжээнд одоо ганц байгаа тэр нэг хогш дах зуух гэдэг том зуух байгаа. Монгол улсын аварга Сүхбаатарын Мөнх бат гэдэг аварга манад өгсөн. Хяргаснууран дээр одоо ажилладаг. Энэ хогш дах зуух маань өдөрт бол нэг 2 тонн хогш дахын хүчин чадалтай. Энэ бол бас нэлээд шинэлэг ажил. Хогийг одоо заавал тээвэрлэх биш, тэнд нь одоо устгалд оруулж байна. Өмнө нь бол яадаг вөхөр эдийн засгийн санхүүжилтийн тусдаа ширээнээр суугаад байдаг. Биологч нь тусдаа суугаад байдаг, тийм ээ. Тэгэхээр энэ хоёр нийлж жагаад энэ санг байгуулсан юм байна. Одоо сангийн бүрэлдэхүүн энэ хоёр хамтраад ажиллаж байгаа тийм. Тэгэхээр энэ яг вөхөр биологчдын судалгааны үр дүнг одоо биологийн олон янзын тулгамдаад байгаа асуудлыг одоо эдийн засгчид одоо ийм орлогоор тийм ээ тогтвортой хийж болно гэдэг юм гарсаар галгааг хийж өгөөд ингээд байх юм боломжтой байна. Энд нь одоо Монголын биологийн өв сангийн одоо механизм одоо шинэ тутам гарч ирж байгаа тийм ээ. Энэ механизм бол одоо хэрэгтэй болох юм байна. Өнөөдрийн байдлаар Монгол орны нийт нутаг дэвсгэрийн 20.8% буюу 32.5 саяга талбайг улсын тусгай хамгаалтанд хамруулж нэгдсэн сүлжээг бүрдүүлжээ. Эдгээр тусгай хамгаалттай газруудын байгаль хамгааллын асуудлыг улсын төсвөөр санхүүждэг 35, хувийн хвшлийн 7 буюу нийт 42 хамгаалтын захиргаа хариуцсан ажиллаж байгаа юм а. Цаашид мэргэжлийн байгууллагын судалгаанд үндэслэн экологийн хувьд чухал ач холбогдолтой 21 газрыг улсын тусгай хамгаалтанд авахар төлөвлөд байна. Ингэснээр 2030 он гэхэд тусгай хамгаалалттай газрын хэмжээ 30% хүрэх юм а. Үндэсний хэмжээнд болж байгаа дээрх уулзалтыг байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн яамны санаачлагаар
Монголын байгалийн өв сан, Германы сэргээн босголт зээлийн банкны биологийн олон янз байдлыг хамгаалах, уур амьсгалын өөрчлөлтөд дасан зохицох төсөл, Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэг, Ханс Зайделийн сан, DNH Conservance зэрэг байгууллага хамтран зохион байгуулж байна.